Сайн байцгаана уу үзэгчтэй. Учиртай урилга нэвтрүүлэг маань эхэлж байна. Энэ удаагийн зочноор загвар өмсөгч төгсөө. Саруулын төгс 1991 оны 4-р сарын 17-нд төрсөн. Бусдын гэрлийг бөхөөлөөгээд чинийх тодорч гэрэлтгүй гэж хэлэх суртай. Амар шүмжлэхээс өөр юм хийдгүй зан ааш хамгийн муухай. Хүнийг өнгөц дүгндэх зан аашинд туудгүй. Виноны улаан, гүн ягаан, хар цагаан бас биений өнгөнд дуртай. Фэшн блогуудаар аялах, юм орчуулах, аялах цугаалх хоббитай. Том зүйлт бас бөгж цуглуулах зүйлтэй бүсгүй маань хэлэг биш харуулах болно гэсэн зорилготой гэрэлтж байна. Вишн 2014-с топ модель шагнал авч үзсэн бөгөөд Берлиний Мэгги Би мейкап артист стилистийн сургуулийг зүрхсэн. Айн өдрийн мэндийг хүргэе. За сайн байцгаана уу. Тэгээд үзэж байгаа бүх үзэгчтэй ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За хизээ Монголд ирсэн бай. Одоо ирээд 8 хоног юу 9 хоног юу? Сингапурт үж байгаа юм уу? Тий. Сингапурт тэр удаан завгар өмссөн бай. За хамгийн анх өнгөрсөн оны 6 сард очсон. Тэгээд ерөөхдөө нааш цаашаа байсаар байгаа. Хагас жил болж байгаа юм уу? Гэчнээ Монгол модельуд Сингапурт завгар өмсч байна одоо юм. Өнөөдөр хамгийн анх хэдэн оноос эхэлж өмссөн байдаг тэр юм утга. Тэрийг систем мэдхгүй. Гэтэ миний мити хамгийн анх Сингад яг завгар өмсч ирсэн гэх юм бол яг одоо манай сүүгийн ихч, бэбэ ихч, бобо ихч гэдэг байдаг тийм. Монгол моделийн хамгийн анхны төгсөлт юм уу та? Яг тэр үеэс завгар өмсч эхэлж ирсэн. Тэгээд яг одоо гэх юм бол сүүлийн хэдэн үед бараг би ганцаараа байсан дөө. Дундуур нь манай бод жаргал гэдэг модель маань нэрээ явсан. А яг одоо болохоор Кэри гэдэг англигт манай төвшөө гэдэг бас нэг найз байгаа. Тэр өмсөлтөө нөө. Эрэхтэй. Эрэхтэй. А эрэхтэй завгар өмсөгчдөөс байна. Бага бага. Мэдээж завгар өмсөгчдийн үнэлэх үнэлэмж гэж байгаа. Тэгэхээр манай улсад ямар байдгийг. Мэдээж илүү болол Сингапур завгар өмсөж байгаа. Тэг яг үнэлэмж мэдээч хэрэг илүү. Хаан ч гэсэн ер нь Монголоос илүү. Яг үнийг хэлэхэд Монголд бол зөвхөн модель хийж амжирна гэсэн юм байхгүй шүү дээ. Тийм болохоор моделийг ерөөсөн хүмүүс яг тийм нүг нэг нухацтай мэрэгжил гэж авч үздэггүй те. Угаасаа ч модель хийж амжих боломж юм ч моделиудын зүгээр сураад ч юм уу ажил хийгээ тэрний хайжуугаар өмсдөг. Гадаадт бол ер нь моделийн хайжуугаар өөр ямарваа нэг юм хийгээд ах ер нь завч хөлөө байхгүй. Уусаа хэрэгч байхгүй яа гэх юм бол үнэлэмжэнд ер нь хангалттай өндөр. Тэгээ Сингад бас завгар өмсөж байгаа өөр шалтгаан гэх юм бол ер нь Сингад бол тэгээд яг дэлхийн загварын монопол юу гэдэмтэй те усуудын нэг гэж явдаг. Тэр тусмаа тэргүүлэгчтэй. Тэг тэргүүлэгчтэй нэг. Тэр тусмаа Аадтай бол хамгийн томуудынх нь нэг. Одоо юу гэдэм юм аа те одоо гадны солонгосын дээгүүр орох уу? Солонгосын ер нь дээгүүр орох байхаа. Яагаад гэх юм бол Сингад ер нь яг гадны моделууд аяг хурц өмсдөг. Солонгост болохоор илүү яг нөгөө Ааз моделууд те зөвхөн Ааз дундаа зөвхөн өөртөөхөө моделуудыг аа Сингад гэх юм бол яг Милан, Парис, Нью-Йорк гэдэг юм аа те тэнхээ моделууд нь зөвхөн 3 сар ч юм уу те загвар өмсчөө те буцдаг. Тийм бас байгаа. Төгсөөгөө хэвд моделийн карьер хэдэн хүртэл нас сүр хэдэн нас хүртэл байна гэж бодож байна. Ер нь бол 50. За модель гэх юм бол за нэг 30 өнгөрөөд ч юм уу тий. Одоо эцтэй хэлээ. Одоо чинь 23 таа. Залоохан байна да. Чингэнс нас байна да. Тэг яг хоо моделийн хувьд тийм ч гэсэн гэтээ яг миний амьдрал гэх юм бол ямар ч үс яг фэшн гэсэн салбараас бол гарахгүй байх гэж бодож байна. Тэг цаашдаа яг өөрхөө юм хийгээ явах таа ч гэсэн ихэд одоо энэ загвар гэсэн юм дотор бол аль сургуулийг төгслөө? Гёте сургуулийг төгссөн. Гёте төгссөн. Гёте төгсөө дараа нь Берлинд болохоор мейкап артист, стилист мэрэгчлэр Берлиний Мэгги Би-ийн сургуулийг дөрвөн төрсэн. Сааши сурсан үстэ. Сурлаа. Юу нэг хичээл сайн уу? Бичгийн ажил дэр үү? Бичгийн ажил гэхгүй яг хуу сайнний хувьд сайн. Гэтэ яг дуртай юу үгүй юу гэдэг юм да. Ер нь нэг хэсэг яг 10 жил тахтаа ч гэсэн миний хобби ном орчуулах байсан. Тэгээд ингээд ном орчуулла. Ингээд зөвөр чөлөө цагаа тэгээ байж идэг. Тэгээд одоо л ихтэй яг энийхээ хажуугаар өөр ямарваа нэг юм хийх. Үстэ цаа байхгүй хаа гэж. Хөгжмөө авьяастай. Хэл тоглолт үзсэн гэсэн. Байсан.
Ер нь манай ээж намайг ер нь тийм классик юм руу явуулах гэж их хүчтэй байсан. Багада балетаар 3 жил хичээсэн, хийлэр бас 3 жил хичээсэн. Тэгээд яг одоо өөрөөхөө сонирхлоор явсан гэж. Толгой гээл тэгэнгүүт энэ бол босгоны л ер нь ихэнх хүмүүс юм боддог бодол та. Нэг талаараа буруу бодлоо. Загвар өмсөгч гэхээр энэ хаос шүү дээ. Тэ? Би бүр сонсоор хагаад уур хүрхэж болчихчих. Тэр Сингапур яах гэж яг тийм. Сингапурт очингууд зөндөл Монгол хөтөд байх юм шигтэй. Хооронд ярьдаг байхгүй. Одоо Марины Бэйн тэр амирч юм уу? Монгол хөтөд битүү. Жохон буруу гараар гэдэг ч гэдэг юм уу, тийм. Тиймэрхүү яриа их байдаг. Яг чи Сингапурт байсан. А би чамайг тийм биш, тийм гэж хэлж байгаа биш. Ер нь тийм охтуд байна уу? Монгол охтуд хэрэг яадаг юм. Жишээ нь Сингапур ч юм уу, Малайзд Монгол эмэгтэй хүнийг гарах тал дээр илүү хатуу болсон гэж сонссон. Энэ үнэн үү? Тийм, ер нь тийм баха. Гэтэ надаа юу хэмтэй нэг тийм асуудал тулгарч байгаагүй гэх юм уу. Тэгээд Сингапур бол яг миний холбоотой нэг ганц л монгол охин байт юм аа. Тэгээд 10 жилдээ бит хоёр яг юусэн. Нэг ангид байж агаад тэгээд би сургууль шилжээд тэгээд нэг хэсэг холбоо байж байгаа. Тэнд очих холбоотой авсан. Тэгээд ер нь би Монголд байдаг Сингапур охтуудын их холбоотой биш гэж юу. Тэгээд яг байдаг хэсгийн ч Сингапур байдаг монгол охтуудтай юу? Тийм, Сингапур байдаг монгол охтуудтай ер нь холбоотой биш. Тэгээд угасаач нэг холбоотой байгаад байгаа цаг үед үуч юм уу? Тэг зүгээр яг хуу. Тийм модельүүдтэйгээ нийлээл ажиллая гэвэл тэгэл өвчдөг. Ер нь бол их мэдэхгүй юм биш үү? Тэнхээ монгол охтууд байдаг. Зүг зүг. Ягаад загвар өмсөж болсон юм? Яг нөгөө Германд сурч ирсэн гэсэн тийм. Германд сурсныхаа дараагаар моделийн карьер эхлэе гэдэг юм сонирхож ирсэн гэж сонсч байна. Энэ үнэ юм уу? За яг загвар хамгийн яг өмсөж ирсэн гэх юм бол Герман явахасаа 1 жилийн өмнө шүү. Аа өмнө юм биш үү? Дараа нь сонсч ирсэн. Энд чи зүгээр юунд ясын? 100 хийх юм болтхоггүй. Аа тэгэд ер нь жүжигчний юмыг би өөр аягүй сонирхдаг. Тэгээд торгод Чамин чулуун багш жүжигчин хичээл ордог гэхээр нь сонирхоод очиж ирсэн. Аа тэгсэн чинь тинчээ мэдээч хэрэг загвар юуха жүжигийн хайжуугаар загвар юмда яваа. Тэгээд ерөөхдөө намайг шууд гэрэт модельийн бэлтгэл модельер авч исэн. За. Тэгээд байж итл Монгол модельд орох боломж гараад Монгол модельд ороод. Гэтэ тэгээд нэг жил нэг ингэж байж байгаа. Тэгээд дараа нь Берлинд очиод яг сурахаар очиод байж итл манай тэнд гэрээ байгуулсан Изаё гэдэг агентлагийн захирал нь натай гудамжинд явж хат натай дайрлаад. Тэгэд ажиллах санал тавиа. Тэгэд юу нэг эхэлж гисэн да. Өрхөдөө тууштай загвар Юу нэгэд за гадны улсад бол олон удаа загвар өмсөлт. За Берлиний 7 хоног гээд загварын 7 хоног гээд шоунд оролцож ирсэн гэж. Тэр чинь хэдэн жилийн өмнө яагаад энэ сонголтсон тийм Берлинд суралцж явах та юм уу? Тийм суралцж явах та. Тийм яг Вишнихт орох юм гэх юм бол ингээл явдаг л да. Одоо нэг агентлагтай гэрээтэй байгаа тийм. А тэнгуут нь агентлагийн нөгөө нэг одоо кастинг буюу шалгууруудад явуулдаг. А дизайнер болгон тийм эсвэл брэнд болгон өөрхөө кастингийг өөр өдөр өөр цагт өөр газар хийж яадаг. Тэгэл одоо өөрхөө танилцуулга номыг бариад тэр газрууд руу гүйгээл очиод зургийг харуулаад алхаж үзүүлнэ. Тэгэл тэнцсэн бол шоунд орол тэнцэг болохгүй. Тэгээ ер нь тийм маягаар явдаг. Тийм юмд очиод тэнцэг үн хэрэг байна. Тэнцсэн хэрэг байна. Миний хувьд их юм бол тэнцээ очиод яг Берлинд бол зөв юмс чиглэж хат миний яг айгүй тийм шинэлэг юм байсан гэх юм уу. Одоо тэнтхийн дизайнеруудын хувьд яа гэх юм бол би тэнцээ Аз моделуд баг байдгүй. Байдаг 3 моделийн нэг нь байсан. Тэгээд намайг блонд болгоцсон. Тэгээд ерхдөө бол намайг яг энэ дизайнеруд нь хараад айгүй тийм амар олон янзын юу байсан л та юм юу. Тэгээд зарим нэг нь болохоор одоо юу хэмдэ тээ хитрхийн урц төртэй нэг гэх юм уу. Гэтэл ямар ч байсан шалгуулсан юмнуудынхаа нэг 80% нь бол тэнцэж исэн. Гадны оронд хамт цаг өмсчихсэн модельудаас. За энэ гээд нэг том гээд нэг карьер дээшилдэг баг. Тэр нэг юм рейтингтэй байдаг үү гэдэг. Дэлхийн хэмжээний загвар өмсгч нартай хамт тайзан дээр алхаж ирсэн нь. За тэгээд одоо хамгийн
одоо мундаг загвар зохион бүтээгчийн хувцс гэвэл юу үүсэж ирсэн тийм. За ямар ч хэлсэн зэр моделүүдийн хувьд гэх юм бол яг манайхан гэх юм бол яг Victoria's Secret-ийн моделүүд гэдэг тэднийг амар сайн мэддэг штеп. А тэрнээс гадна бол зөндөө олон тий яг ингээд шат дахиж явж байгаа айг олон моделүүд үү тий. Тэгээд надтай ямар ч хэлсэн хамт тэмцээ яг хамт хэлсэн хоёр Азийн нэг нь юм аа. Юу н олон шоунд тэмцсэн нэг эрэгтэй Виктор гэдэг солонгос модель гэсэн. Гэтэ солонгостой өсөгөө хамж хэлсэн гэж. Тэгээ тэр болохоор одоо айгүй амжилттай явж байгаа яг Vogue-ийн зургийн дор, Levi's-ийн зургийн дор явж байгаа нэг модель байгаа. Өөр нэг би нэрийг мартчихлаа. Анастасия ч үлээ. Нэг орц охин байсан. Тэр болохоор Alexander McQueen-ийн саяхан нөгөө нүдний шилнийх нь Face болсон нэг охин байсан. Тийм. Тэгээд яг өмсчээс хамгийн том дизайнер гэх юм бол би саяхан Сингадахта Diane von Furstenberg тэгээд Roberto Cavalli Adidas гих мэдчлэн шоунуудын тэгээд шоунуудад ороод байна. Мондгоо байна. Хүн болвол бас ажил амьдрал амжилттай байхыг хажуугаар хувийн амьдрал гэж зүйлдэг байхгүй. Аа. Би өөрөө чинь бол хоёул бол Facebook-ээр найрчтай. Аа. Тийм бас харж исэн. Модель эмхтэй гэдгээс гадна аа гэр бүлийн амьдрал яг нэг сошиал хөгжсөн учраас бас зарим талаараа хүмүүс нээлттэй байдаг байхгүй. Аа. Нэг хэсэг хүнтэй суулсан гээл хүүхдтэй болоо гэл тэгэл айгүй их маргаан гарлаа гэл маргаан саллаа нийллээ гэл олон асуудал ирсэн. Одоо хүүхд чийдтэй. Одоо манай охин 7-ны дараа 2 хүрэх гэж байгаа. Тэгээд ер нь үнэлтэд яа гэх юм бол тэр тусмаа карьер хийж байгаа хүний хувьд тэг. Тэр тусмаа карьер нь Монголд жаахан хэцүү хүний хувьд ер нь хэцүү л тэ. А миний хувьд гэх юм бол нэг хэсэг ихэд энэ бүх юм орхихоор шийдэд солонгос яваа тэ сураад ингэж байж исэн. А тэгээд ямар ч үйсэн бүх юм нөө тийш ирсэн тий. Тэгээд тийм болохоор би ямар ч үсэн одоо нэг хэсэг карьер орхисон а дахиж одоо орхихгүй ямар ч үсэн эцйн нүртэл үзнэ гээл буцаад ажилд орчвол гэж. Гэтэ ямар ч хэлсэн энэ бол сонголт тий. Аль алийг надад байлгаад байх тийм боломж ураг байхгүй. Нэг бол энэ нэг бол тэр тийм л хэсэг. Тэгээд нэгийн нэгтэй нь одоо нэгийн сонгож үтсэн. Одоо гэр бүл төлөвлөлт дээр би асуумаар байна л та. Аа. Одоо залуучууд сэтгэлийн өөрлөл өрчих юм. Аа. Залуу байх та гинж гэх юм уу? Ийм байдлаар асуудлыг шийддэг гэж. Аа. Өөрөө чи үед бодлын ямар үди? Залуу хүмүүс амьдрал нь зарим нь эрт ихлэх зүгээр их. Аа. Хүүхэд баг хамт өсөд те. Зүгээр. Аа нөгөөдлөхөр болохоор тогтцоод хүүхэдтэй болооч. Аа. Аа хүүхэд чинь ингээд. Тийм. Миний бодлоор бол хүн хүнээсээ шалтгаалахгүй ч гэдэг штеп. Бүр багасаа те анх 19-д ингээд суугаал те. Одоо 3 хүүхэдтэй айгүй гоо амьдарч байгаа. Хүмүүс байдаг шүү дээ. 19-д одоо 3 хүүхэдтэй. Үгүй ээ, 19-д тэр үедээ суугаад. Тэгээ одоо манай нэг аягүй сайн найз ээж аав нэг л да. Анх одоо ингээл ээж аавах нь ингээд анх танилцсан түүхийн сонсож гисэн ингээд нэг киноч юм шигтэй амар гоё. Аа, тийм юмнуудас байна шүү дээ. Аа, тэгээ тийм бишин ч гисэн байна. Тэгээд яг хүмүүсээ шалтгааллах байх гэж бодож байна. Би бол нөгөө нэг компьютерийн ард суугаад шар мэдээ харж идэг нэг хүмүүс нэг ихгүй. Аа, энэ гисэн байна шүү дээ, тий. Аа, за хүний мэдчихсэн гэх асуу. Тэгээ би асуу. Аа. Тэр үнэхээр би нэг үзээ яддаг юм уу? Хаа нөхөр. Үгүй. Амар ингээ хоорондоо хүмүүс төсөөлнө гэдэг аахгүй. Энэ хоёр бүст амар юм болоо салж та. Үгүй үгүй. Тэгэл одоо ер нь уулзахгүй гэж хүүхдээ аваа гэж ягцсан биз дээ гэл. Үгүй үгүй тийм яахгүй шүү дээ. Тэг яах зүгээр хүндлэнгөөс мэдээч хэрэг харахад бол тэгэж харагдахаар байсан багтлаа. Би одоо юу гэхэндээ яг дунд нь мэдчихэж байгаа үний үед гэх юм бол тэгээ санагдахгүй. А зүгээр яг хүндлэнгийн үнээс гэж бодоод ингээ харахаар бас тийм ч юм шиг бас санагдана л да. Тэг яах зүгээр хүн мэдээч хэрэг амар сайхан байхдаа амар ингээ яагаад ч юм уу тийм. Мэдээж дурлаж хайрлаа. Тийм. Чи ч юм уу. Эсвэл ингээд нэг битсэн ч гэсэн яг үндэ нэг сайхан ямиг бас манах бас нэг дэлгэрүүлдэг нэг тийм тал байгаа шүү дээ. Тэнгүүд битүүрийн зүгээр бүх тийм сайхан юмнуудыг яаж өрхийсэн нэг ганц хоёр хэрүүл ерөөдөө бол нийгэмд ингээ танигдаад байгаа хгүй тийм. Яа гэх юм бол манайхны жахан хүний мод дуртай ин шинж юм уу тийм. Гэтэ яг хаанчл тийм л байх хэрэгтэй болдог. Энэ бол алдаа юу? Алдаа гэж бол хэлэхгүй. Аа. Зүгээр амьдрал үйл явц. Тэг юм хэмдэ хэрвээ би энийг ямар нэгэн байдлаар алдаа гэж хэлэх юм бол би охиныгоо алдаа гэж хэлэх гээд байна шүү дээ. Тийм юм биш шүү дээ. Аа, нөхөр чинь бол алдаа юм уу?
нөхөр ч удаа алдаа биш шүү дээ. Бас л амьдрал үйл явц байхгүй юу? Одоо охинтойгоо уулздаг үстэй нөхөр ч юу? Ерхэтэй холбоотой байдаг гэх юм уу? Гэтэ юу гэх юм бэ? Би тэр хүнээс холбоотой байгаач гэж гоохгүй шүү дээ. Өөрөө тэгэл холбоо ярихгүй бол битсэн ярихгүй шүү дээ. Одоо тийм л байдалтай байна. Төгсөөгөө хувьд төгс ирэх хүн гэж. Одоо юу гэх юм бэ? Хилсэндээ хүрдэг ч юм уу тийм. За одоо юу гэх юм бэ? Манайх одоо ингээл нэг эцгийн эрэгт ёс гээл тийм. За. Гэрийн эзэн гэл нэг. За. Дилддэг нэг юм байгаа шүү дээ. Эрэгчүүд нь. Тэгэхээр би эрэгтэй хүн багт намайг яхахлаар ингэдэг юм гэдэг юм. Эрэгтэй хүн өөрөө одоо юу гэх юм бэ? Үүргээ биелүүлэхгүй ээж. Тийм. Эцгийн гэдэг ч юм гэрийн эзний үүргээ биелүүлж чадахгүй бол эмэгтэй хүнээс ч ихсэн гэрийн эзэгтэй үүргийг нэхэх тийм эрх байхгүй гэж бодож байгаа. Тийм болохоор ихэд юу юм бэ? Үүрэг эрх хоёроо хоёлынгийн ухамсарлаж чаддаг. Аа. Тийм үнийг л төгс хэрэгтэй юм гэх юм болов. Төгсөө загварын агентлаг ээж ажилуулж ирсэн гэхэл тэгэх юм. За. Тийм үү. А зөв нэг хэсэг ажилуулж байгаа юу тэрийг? Тийм нэг хэсэг гүйцэтгэх захирлаар нь ажилласан. Андра модал менежмент гэхэр. За. А тэг ямар ч юм уусаа би гадагшаахаа өөрөө ажлыг хийхээр шийдээд өөрөө гадагшаа явах усан болохоор ажилуулъя гэж хүсэн. Уусаа одоо юу юм бэ? Энд чинь ингээд яа гэх юм бол агентлаг хариуцж авах гэдэг чинь цаан чинь тэг манайд ирж байгаа, манайд гэрээ байгуулж байгаа 20-д хүүхдийн амдэрлийн нэг хэсэг болоо явна гэсэн үг л дээ. Тэгэд нэг тгийж чадахгүй те өөрөө байхгүйгаас хойш одоо энэ ажилтай үргэлжлүүлж хийгээд явах те гэж хийдэг. Тэгэд өөрийгөө ч гэсэн те иймийг бас ажилуулхаас өмнө өөрийгөө өшөө илүү хөгжүүлэх ёстой юм байна гэдгийг ухаарад. Тэгээд те гадагшаа өөрөө юм хийгээд явж байгаа. Энэ хэцүү ажил байна уу? Оо хэцүү шүү дээ. Ер нь бол одоо яг тийм олон хүмүүсттэй яг тулж ажиллана те хүмүүстэй ингээ харьцаж ажиллана гэдэг чинь ер нь бол хэцүү байж шүү. Тэндээс нэгэн шин дуудаа тэр зүг рүү н Гоёл наадамд оролцож ирсэн хэдэн удаа оролцож ирсэн? Гоёл наадамд орж байгаагүй. Орж байгаагүй юу? Яагаад ордог юм? Таалагдчихгүй юм уу? За тийм ээ. Ерөнхийдөө бол ерөн процессын таалагддаг юу? Ерөн процессын таалагддаг гэлчиж болно. Товчхой гэхэд. Яг ямар процесс нь? Гоёлоо шалгарсан топ болгоныг одоо шал худлаа энэ гэж хэлэхгүй. Яагаад гэх юм бол үнэхээр чанартай топ өтерч дундаас гардаг хит хит байгаа. А гэхдээ нэг шалгаруулдаг чанаргүй топ бас ганц хоёр байгаа юм. За шууд л ярь явуулла тий. За яг хөө тэгж хэлж болох юм аа. За юу гэх юм бэ? Одоо ямар ч юм. Одоо гоёл наадам чинь яг би мэдхгүй л дээ. Гоёл наадам гарснаас хойш хичнээн топ төрсэн байт юм бэ? Мэдхгүй. Мэдхгүй юу? 10 гарсан болов. Одоо гарсан бах уу? Гарсан бах тий. Яг хөө тэр дунд бол худлаа ганц хоёр байж тий. Тий. За юу гэх юм бэ? Яг үндэ тий. Одоо топгээ шалгарчаа тэгээд одоо хүртэл нэр нь дуулдагдал юм болгоны ингээл тий. Шоунд орж байгаа мэдээлэл хит байгаа юм тийм үү? Дуурна гэж байна тий. Нэг хэсэг хүүжээ гэж байсан. Зоо гэрлэгч те одоо ингээл торгон интерт орж ийн одоо бадам гэрэл байх юм байна те а одоо манай секи болохоор үүрх агентлагийг байгуулад ингээл явж байгаа бас болж байгаа тэгээд бийн зураас өөрийн нэг сайн мэдхгүй яг үн дээр тийм тэгээд яг зүгээр шалгуулдаг юм их юм бол одоо шилнэлттэй холбоотой те дизайнеруудтай холбоотой нэг агаа ингээл суугаад идэв биш шүүгч мөхч тийм дээр биш шүү дээ ер нь бол ерөөхдөө бол одоо яг дизайнеруудын холбоо буюу шилнэлттэй холбоотой холбоотой энд олон жил загвар өмссөн тим байгаад авчдаг юм шүү дээ. Яа одоо хичээлбэл төрж байгаа эрэгтэй топуд тим байгаа юм бэ? Эрэгтэй топ гэж юу гардаг юм бэ? Би загварлаар мэдлэг маруул да. Эрэгтэй топ гэж гардаг. Гэтэ яг үнэ би чсэн мэдтгүү. Тэгэд одоо яг ингээл бүх юмд ажилдаг одоо энэ инх бол. Ягаад эмэгтэй нэгэл нэрд гараад илүү ингээ яваад ягаад эмэгтэй нь илүү гоё биш юм даа. Эрэгтэй нь адилхан тодруудаг юм эрэгтэй зүгээр ингээд таксиэр явдээ. Уу хим мэдв. Уу юу гэх юм бэ? Одоо манай Монгол моделийн мундаг залуучууд биш үү? Инх болт гэдэг юм тий. Галаа байна. Бэлгүүнээ гэдэг тэдний нэгдэг найз тий. Хүмүүсийн модельуд байгаа шүү дээ. Эдгээр чинь өөртөө ажил хийгээ тий. 2-3 хүүхэдтэй ихтэй. Өөртөө ажил хийгээд чи өөртөө яг амьдралаар яваад байгаа байхгүй. Тий ингээд ажиллаа хийгээд сайн машин унаа явж байгаа мэдээлэл бий жил байгаа шүү дээ. Тэгэл юу гэх юм бэ? Тэндээс одоо тодруулж байгаа топууд нь тийм шиг юм одоо юу гэх юм тий. Төгсөө хэр шаавд туу. Аятан. Аятал нэг. Гүнээр нэр. Яг охинтой
одоо охин гарахаас өмнө бол тэг нэг 7 хоногтой нэг удаа заа уусны гардаг тийм байсан. А одоо бол нэг Монголд ирсэн бол одоо нэг 2 сараар ирсэн бол 2 сард авах хугацаанд нэг удаа ч юм уу. 1 сар ирсэн бол үргэлж гарахгүй ч юм уу. Ер нь тийм байдаг. Яг энэ тал дээр бодолч юм уу тийм. Ингээл шоудж байгаа хүн бол буруу гэх. Гэхдээ би бол юу гэж боддөө шүү дээ. Ер нь бүх л юм их те. Юм бол юу ч байсан хамаагүй те. Хичээл хийх хүртэл зүгээр яг ингээд дав юуны ч байсан дав суучрын тааруулах хөдөл тэр бол асуудал биш гэж боддөө шүү дээ. Яг тийм шоуд одоо би юу хиймдээ би бол одоо гарлаа хий те. Бүр үнэхээр амар улдаан уулзах чадаагүй санцсан найзуудтайгаа те. Орон шоудаал хүжилж байгаа л нийлж байгаа л тэгэл гэртээ арчдаг ус охин дэр. Төсөөгийн найзын хүрээлэл нь яг ингээл яг энэ загвар дотроо байдгүй эсвэл өөр өөр мэрэгчлээ өөр өөр найзууд байдгүй өөр өөр найзууд байдаг. А загвараас дундаас гэх юм бол бүгд хоорондоо ашигтай тий зүгээр юм мэддэг таньдаг сайн нэг юм гэж явдаг. А гэтээ үнэхээр яг дотны сайн найзууд гэх юм бол загвараас нэг хоёр л байгаа л үү. Тэгэд үлдсэн нь бол одоо өөр өөр хүмүүс байдаг. Юу н цаашдаа гоёлд орох уу? Орохгүй. Санал тавьсан ч орохгүй. Надаа санал тавихгүй бах уу? Угаас намаг одоо харах юм бол дүүстэй толгойн ярьцгаа хөөж гарах байлгүй. Монголд өөр нь ямар тийм шоунуудад оролцож байсан бэ? Торог идэрт оролцдог уу? Тийм торогод ордог. Угаас миний хамгийн хайртай тайз торог гэж би хаан чигт хэлдэг. Тэгэл одоо болдогччин нөгөө кашмерүүдийн шоу байна тий. Катягчийнхаа шоунд орчод ирсэн, Ариуна сүрэгчийнхаа шоунд ордог. Тэгээ одоо өөр юу вэ? Тий. Нэг хавта уулзч байгаа. Уулзахгүй. Уулзахгүй байгаа. Уцаарч холбоо өгдөг. Тийм. Яа би хэлсэн. Амьдрал яаж ч хэрэгж болно шүү дээ. Гүүгүү яа гэх юм бол би хэлсэн шүү дээ. Тэгээ энэ тэр хүний сонголт. Аа би тэр хүний гоохгүй гэж хэлсэн. Одоо энэ чигээр л байна. Магадгүй юу залуу хэрэгтэй байгаа алдчихж болно. Ухаан сохгүй ирэх шүү дээ. Тэр үед амьдрал эргүүл яах вэ? Тавэр буцаж нийлэх тийм боломж байх болов. Өөрөө ч хийснээр амьдрал яач ч эргэж болно шүү дээ. Тэ. Яг амьдрал яач ч эргэж болно. Тэ, яач ч эргэж болно тий. Охин чи энтэй хэд байдлах юм бэ? Оо, ер нь наар цаашаа л болоод байгаа шүү дээ. Тэ, хувирал. Хувирал тий, угсаа хөвгдөж байгаа. Тэ, яг одоо бол яг одоо охин хараад тэгээд өөрх багын зургийг харсан чи яг одоо бол ер нь яг надтай амар адилхан болсон юм лээ. Хүн бол аавгаа тань үст дээ. Аа, үгүй шүү дээ. Танихгүй юу? Тэг хизээч байдгүй нэг яаж таних юм бэ? За. Гадны одоо модель агентлууд гэж үүдэг шүү дээ. За тэгэл энэ хувц загварын ер нь ертөнцийн модельүүдийн ертөнцийн Монголын хувц загварын ертөнцийн. За мэдээж нөгөө нэг үнэлэх үлэмжийн хувь тамаагүй баг гэж. Тэг давуу тал юу вэ? Чамд байгаа давуу тал ер нь санагддгүй байдгүй ер нь байхгүй юм уу? Давуу тал байлгүй байх тэг. Яа гэх юм бол нэгдүгээр тах юм бол одоо энэ чи фэшн айгу хөгжиж эхэлж байгаа. А тэгээ тэрнээс гадна их юм бол модельүүд төрж байгаа нь одоо жишээлбэл Сингаа тэгээ 7 сая юмтэй гэж ярьдаг 6 сая юмтэй. А тэгсэн мөртлөө яг өөртөөх нь яг нутгийнх нь модель гिचхээр нэг 3 4 хүн байдаг гэдэг ч юм уу тий. А гэтэл манай Монгол одоо 3 сая хүрэхгүй юмтэй мөртлөө яг дэлхийн стандарт хангахар модельүүд айгүй олон байгаа даа байхгүй юу. А тэгээ эдгэрч гэсэн тий яг гарч ирээд Монголдөө эхлээд сурах юм а сураад тий энэ чи яг гадаадд гарах одоо гадаадын агентлаг тэнцэхээр зургнуудтай болоод а тэгээд гадагшаага загвар өсвөл илүү зүгээр. Илүү зүгээр. Тэгээ ууса ер нь бол хаанч гисэн тийм шүү дээ. Модель хүн гэх юм бол тэг яг жинхэнэ ингээ явах юм бол яг гэр гэж баг байдгүй. А хятадын модельуд байна тий. Милани модельуд хүртэл тэгэл Нью-Йоркт ч юм уу Франц ч юм уу байрлал тэгэл байж дээ. Ууса л модель хүний амьдрал ингээл байнгын аялал, байнгын иртэж явсан тийм байдаг болохоор. Тэгээ манай Монгол модельуд ч гэсэн хэрвээ боломж нь байх юм бол хилээ сайжруулад тэгэд ерхэд бол гадагшаа ол хүчин үзгэл хэрэгтэй гэж бодож байна. Мисийн тэмцээн гэдэг л шүү дээ. За, ер нь хидч болоод байгаа.
би ялгадаг байхгүй. Тэр мисс нэ энэ мисс нэ гэл ял дэлхийн тавцсан гэл. Ийм олон байх ёстой мó. Би яг үнэ миссийн тэмцээний талаар сайн мэдлэггүй гэж. Би одоо миний хувьд хэм бол би яг л анхнаасаа модель байсан. Тэгэд одоо яг ингээд модель хийгээл явж байгаа. Гэтэ ямар ч байсан би ихтэй яг тэмцээнүүдийн ялахын хувьд бол ялгаад байгаа гэж. Яг хэрвээ таньдаг мэддэг ч юм уу те манай найзууд орж ирэх юм бол яаж нээж ингэ сайн. Та найзуудаас бол юу миссийн тэмцээнд орж байгаагүй те. Орж ирсэн. Одоо манай энэ жил 2014 оны мисс болчихдмаа шүү дээ. Болчихдмаа. Тий одоо миний одоо загвараар дундаас одоо тотно үдэг хитгэн хүн гэж хэлсэн нэг нь одоо манай Балжгаа. Тийм. Англи сайттай шүү дээ Балжгаа. Гайгүй ярьчихсан шүү дээ, тийм. Өөрөө л танилцуулчих шүү дээ. Тийм баха. Гэхдээ би тэгээ найзтайгаа би ямар хоорондоо одоо англиар ярих юм шиг сайн мэддэггүй шүү дээ. Төгсөөл англи л дээ. Тийм ээ, тийм. Герман хэлтэй бас. Тийм, унган герман хэлтэй, багтаа герман төссөн. Ганц хоёр сонин эвгүй асуулт асуусан байна. Уучлаарай. За маш их баярлалаа. За баярлалаа. Өөрчлөлт. Цаашдын ажил үйлс чинь өндрөөс өндөр амжилттай хүсье. За магадгүй Монголынх нь нэрийг дэлхийд гаргаж байгаа аль хэдийн гаргачихсан бах. Өшөө өндөрт өргөөрэй. Монголын загварын шоуг одоо нэг шат тахиулгад бас гар би оролцож байгаа чинь маш их баярлж байна. За маш их баярлалаа. За амжилтсэн. За амжилтсэн. Значит, не предам. Сердце без печали. И не ломай напополам. Значит, не скучай.